Найс та. Оги. Чи ч одоо юу ямар амар богинохоо юу бүх өмссөн юм бэ ой. За юу сүртэй. Наа чи стандарт гэж нэг юм байдгийг ой. Зүгээр наад өөртөө ингээд захид. Наад чи дарга харуул уурлаа шүү дээ чи ой аа. Зүгээрээ зүгээр би өөр дарга хийчих. Зүгээрээ зүгээр л гээд хин чи ямар учиртай. За гоё л. Оо дарга ирчих за. Хой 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 хой. Сайн байцгаана. Оюуна оюуна юбка өмсөө чи юун давуу уйлцсан юм бэ? За сайхан амсан дараа. Сайхан ажиллан сайхан. Юу дарга. Ха. Юбка өмссөн шүү дээ. Юу гэсэн үг худлаа маяглаад ботолко доош нь татчаад маяглаад чи. Үгүй би юу яацээ. Бүгдээр ингэ захиалаа ойлцсон байна. Болохгүй шүү. Аа наа чи стандарт гэж юм байдаг шүү. Харин тий би хилээ зогсчих дараа. Ойлгож байгаа шүү дээ. Тийм үү? Стандарт гэж байх хэрэгтэй. Болохгүй шүү. Чиний урд нь юу хийжсэн, яаж хийжсэн, энэ ямар ажил хийжсэн хамаагүй шүү. Тийм үү? Чи байгуулах шүү. Чи болохгүй шүү. Чи. Одоо хүмүүсээс гомдол ирж байна. Танаа тэр оюунаа чи ерөөсөө хүмүүстэй инээж ярихгүй байна. Бүгд стюардсууд инээж ирж орцгоо сайхан сайхан аялаарай. Танаа оюун айгүй төгшөлтэй нэг чинь чамаг. Орж ирэнгүүт заа сууцгоогоорой. Одоо нислээ шүү. Аюулгүй хаалга тэр шүү. Тэгэл айгүй амар ярьж ийн гэж чамаг. Хой инээ ойлгож байна уу? Хүмүүс чамаг хэр тайвширлыг авч байгаа шүү дээ чи. Онгоц тэгэл агарын урсгалд ороод дайвхад чи инээж их хэвээр байхгүй юу? Хүмүүс тайвширна. Яаж ч байсан цайгаа бариад инээгээд байж хэрэгтэй мэдөө. Онгоц юу руу ч явчихсан инээгээд л ойлгож байгаа шүү дээ. Юу ч болсон инээсэн чигээрээ. Дараа танихад амар шүү дээ ядаж. За. Өө хөрх юм аа оюун энэ дөө гэд ингэ байж ш. Ойлгосноо? Сайхан инээ. За. За. За за. Дарга бүх юм бэлэн шүү. За онгоцоо шалгачнаа. За. За. Пү. Яасан? Юу вэ? Толио алдсан байж төө. Юу? Тол. Хүч тол байсан юм уу? Аа үгүй онгоцонд байдгүй шүү дээ. Йоо ёо ёо. Йоо. Машинтайгаа андуурж штэ чи нөө. Би чи машинд ороод байнга толио шалгадаг байхгүй юу? Оо өчтөр байсан юм да гэж яг худлаа ярих гэж шүү дээ. Йоо ёо. Хэзээ онгоц ухарч исэн. Харин тийм ээ дарга. Маллаа ши баслаа. Хүч дарга. Хэдэн асуух юм байна. За. Энэ гурван код байна. За, энэ гурав. За. Энэ ямар учиртай? Энэ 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 энийг би бас сургууль төгсөхдөө багшаас асуугаагүй. Тэрнээс хойш асаадгүй юм аа яшиг. Оо, тэргүй онгоц өөрөө тэгэл болоод байгаа ч бити гар хүрээ заа юу. Хүрээ тийм юм бэ, тийм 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 тийм. Биш дарга. Аа, энэ онгоц чи ер нь хэдэн километр цагийн урттай явдаг юм бэ? Онгоц ч одоо нэг 750 км цагийн урттай явна да. 750. Тий. Хүү, бараг нисгэнэ. Чи нисэж байгаа үсттэй тэгээ. Нисгэнэ хөөрөхтэй гэж аахгүй да. Тэгээ хөөрж байгаа үсттэй. Харин чи за уучлаарай. Анх удаа нисдэг болохоор сандраадах юм аа. Догтлоо, догтлон, догтлон. За. Юу, хүмүүсээ оруулчлаа. Аюулгүй зааварчилгаагаа өгөө. За, тэгээ дээ. За. За. За, зааварчилгаагаа өгчнөө. Энэ бүх юм ангасаа асууж чад гоё. Хүүш. Караоке дуугаа юм шиг байдсан шүү дээ. Чи ингээл. Аа. Дарга энэ. Зааварчилгаа өгöd байгаа юм уу? Тийм шүү дээ. Наад чи одоо урд нь баар нь тайчгч байсан юм билий. Оо, гараг тайчин дөө наад чи одоо. Оо, за солиор үлээ ажиллаа. Энэ оюунагийн ээлжин дээр онгоцны билет олддоггүй шүү дээ. Тийм үү? Битүү ирчүүд. Оо, за гац марцыг бол хоёр заадг юм бэ. Амар бүс мүс зааж байгааг нь харуу чи. Оо, яа яа. Янзтай шүү дээ. За, за, болчлаа. За. Юу мөнгө? Хоёр сая гоё юм үзээс дээ. Болоорой чи. Эквачийнхнасаа чи болоорой. Алт. За. За хүмүүстэйгээ сайхан. За, за татах уу нисэх үү? Яа. Өнөөдөр ер нь нисэх хэрэг байна уу? Яасан? Амар аянга цахилгаатай бороо орж шүү дээ. Харин гоё шүү дээ. Харин харин сүртэй байдаг хгүй. Зориуд аянга цахилгааны хажуугаар өнгөрөөд диско хөгжим тавиад оюуныг бүжиглүүлэхэд яг бааранд байгаа юм шиг байна. Яа. Бас. За нисэндээ. За татъя татъя. За одоо юу яаж та дандаа баруун эргэн шүү дээ. Зүүн эргэх гэж орчоод байгаа шүү дээ. Үгүй тарга би ерөөсөө наадад чи ойлгохгүй байгаа юм. Одоо энэ зүүн аймгийн явахлаар чи тэгээ яаж явах юм? Баруун аймаг руу нисээд дэлхийн бөөргийн тойроо зүүн талаас нь орж ирнэ шүү дээ. Оо за туслахаараа салаа явчих юм шүү. Туслахаараа сална шүү дээ чи. Одоо энэ ховдын агаарын зам гэж битүү дэрчиг нүр яа. Тэр яагаад тийч юм? Тэр нөө ачааны онгоцууд ивдээ ичихгүй юу? Аа за татах уу? За татъя татъя. За ээ янзтай шүү дээ. Үрдэн хүрээгүй уулсын. За Үүлэн дунд янз юм да. Автомат дээр тавьчих уу? Тэгээ автомат дээр тавьчих. Үүл үсттэй чи хүн тамхи татаагүй үсттэй чи манайха. Үүл штэ дараа. Үүл өлгөөтэй чи. Онгоцоо шинжлэхгүй л бас л зай завсартай болчихжээ. За одоо юу аа та ингээл яваад орчих штэ. За явж өгөндөө. Тийм нааш. Үгүй. Дараа манай өнөөдөр хурим хийж байгаа юм. Тэгээ бүгд аз жаргал хүсээд нэг барьчих. За. За яг уу уг нь ингэдэггүй юм да. Эквач дотор орж иж ингэдэггүй юм да. За хамаагүй орж болдгүй шүү дээ яа. За. За барьчих. За хоёр дүү даалж жаргал үсээ би энийгээ харж амьдраарай. Хамаагүй ууж ич болохгүй мэд бас хамаагүй орохгүй. За ойлголоо. За за янз ингэ сайхан тохируулаа. За. Эй. Чолоо чолоо. Төрөх гээд байна зогсоор. Тэр үхэн тэр үүлэн дээр зогсоодох л доо. Үүлэн дээр зогсно гэж юу вэ? За за өвтгөө олчлаа. Хөөе жолооч. Танаа онгоцон дотор чи хүмүүс төрчих юм бол үнгүү насаараа явах эрхүүг нөснө яасан? Юу тийм юм байд юм уу? Хүмүүс нэг тийм юм яриад байдаг. Онгоцон дотор төрвөл насаараа тэр хүүхэд нь онгоцонд үнгүү нисдэг гэлүү аа? Наа чи 100 яриа заяа. Бож бож бож. Тэгээ одоо хаашаа автобусан төрүүл яхаа насаараа автобусан төрүүгүй явах юм уу чи? Харин тий. Одоо нэг хаашаа эрүүл жүлэх төрөх юм насаараа эрүүл жүлэхт амьдрах юм хаашаа. За. Боо яа. Ийш хамаагүй орохгүй хоо энэ. Ийм том гинцтэй бити наашаа ингээд орж ирээд яг ч Ой, сайн байна, сайн байна. Түргэн дуудсан уу? 103. 103. 103 саяны урд дуудсан. Ой, зүрдсэн байсан шүү. Хаанаас ороод ирв? 103-ыг яаж орж ирсэн юм бэ? Хааны. Юу? Гал гараад байгаа юм шүү. Гал гал биш ээ. Үүд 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 үүд. Энэ онгоцон чи одоо юу хүмүүс яваад байгаа юм бэ? Яагаа энэ хамаагүй. Хоёулаа гэр бүр ингээ замбрааг. Ай, яв. Аав ээж төрөөч. Ийм зог. За амрыг. Биш үлээ. За. Уугаагүй. Биш үлээ. Уугаагүй. За энэ хойгор уусан юм байна уу? Энэ цагт одоо хаанаас орж шалгаалаа. За хоёроо гой шинэ бараанууд үзхөө. Юу шинэ энэ ямар наран туул юм уу? Цаашаа. Алуу тарга би очоод ямар гизүү юм бэ та нар? Юу болоод байгаа юм бэ? Та нар хөөе. Жолооч одоо яг төрөх гээд шүү. Яах юм бэ? Одоо намайг төрүүлэх л та. Би яа төрүүлэх юм бэ чи? Наад чи нэг эмч байгаа шүү дээ алуу. Олдохгүй байна. Би их өрж авах бас та. За болчихлоо доо. За за за. Эй за. Үгүй төрчих юм уу? Очоод өгч. Боёгийн боён гэд нэр өгчөөрэй. За. За дарга татахгүй. За татъя да. Татъя. Ээ сайхан буучлоо. За гоё шүү дээ. За сайхан газарлаа. Янзтай. За зорчигчтой болго. За хүмүүсээ болгоорой. За тэгээ. За. За өнөөдөр чаасаа. За одоо хэдүүлээ. Юу хийцгээж байгаа? Багш, багш манайхаа багш. Дөнгөж нэгдүгээр курс юм байж онгоцонд хамаагүй орж болдго юм уу? Онгоцоо цэвэрлээ байж гэсэн болохоос онгоцонд ороод тоглох гэсэн үү би та нарыг? Хувцтай л. За. Багш. Яг бид нар хизээ нисэх юм бэ багш? Та нар эхлээд онгоцоо олигтойгоо цэвэрлээ сурчих мэдөө. Аха. Дараа нь нисэх юм ярина. Намайг нэг залуу гэд бити илэг өрөөд байгаа та нар. Тийм байхгүй багш. Тийм байхгүй. Дуух юм ярина. Уучлаарай багш. Уучлаарай багш. Уучлаарай багш. Цаад ичээ эцэн бэ. Бууцсан. Манайх нөө яргуулах гэж штэ. Яг жинхэнэ ниссэн юм шиг боллоо штэ дээ. Хүш тэгтээ энэ нисгч явцсан амар гоё харагдчих. Гоё харагдчих гоё штэ. Гоё харагдчих. Хүш хотоор хэдүүлээ жоохон ингэ явуул яасан юм. Өнөөдөр худлаа ингэ жоохон явчих л яа. Хангарчих юм. Хүмүүс хараад нисгчнэр явж штэ гэлээ. Тэгээд хүмүүс яаж айгүй чангаар Франц нисэх юм уу Герман нисэх юм уу өнөөдөр? Яшгаа өнөөдөр нэг Америк орчод ирээ л да. Аа хувийн онгоцтой юм чи хизээт ниссэн яах вэ? Гоё хэлтэй хэдүүлээ. Ой ингэ. Өнөөдөр энэ хувцастай хэдүүлээ сайхан шоу дий. А? За. Яа тийм тийм биз дээ. Өнөөдөр гоё шоу хүмүүс хүндлээ шүү дээ. Суу юм уу? А инээ тэрэ. Болж байна. Эхнэрт би хэлж чинь өмнө говь нислээ. Өнөөдөр ирэхгүй нэ гэлч аа. Тэгүү. Тэнийг та бол найзуудаа ангиараа. А өнөөдөр нэг насгаа авах юм ба. Тэгээд та. Шинэ үе продакшны бүтээл жаргалтай байх нь чухал инээдмийн entertainment шоу тоглолт соёлын төв өргөөнд өдөр бүр 19 цагаас шинэ үе production онлайн захиалгыг ticket CGM 1900 1800 үнэгүй хүргэж өгнө. Ерөнхий ивент тэтгэгч Follers Apartment, ивент тэтгэгч Хатан Баялаг, шинэ үе production жаргалтай байх нь чухал. Би нэрээ үнэхээр азтай эмэгтэй юм аа. Яг 30 насныхаа босгон дээр өөрийнхөө хүсэж мөрөөдөж исэн залуутайгаа гэрлээд гэтэл зарим хүүхнүүд яадаг гэж яана 30 хүрлээ оройтлээ гэж сандраад байдаг. Тех ерөөсөө хэрэггүй шүү дээ. 30 настай эмэгтэй хүн гэдэг бол 12 жил хөдөлмөрсөн ажлын туршлагатай 18 настай бүсгүй байхгүй юу? Өөрийгөө ингэж өөдрөхөр бодох хэрэгтэй. Ер нь чи амьдрал руу инээмсэглэж харах юм бол амьдрал чамд томоос том инээмсэглэл бэлэгдэнэ. Ай, FM-ийн хөтлөгч юм аа хайшээ. Гэртээ ганцаараа анхаараа ингэж уянгалаад дуусах юм. Игчээ. Хүй, орчтой. Миний зулцсан уу? За сайн уу игч минь ээ. Сайн уу? За сайн явж ирсэн үү? Олон жил уулзсангүй шүү дээ. Ямар том болцсон юм бэ чи Том чинь? залуу уулзсан байна уу? Би чамайг хардаг байгаа чи нэг ийм жоохон залуу байсан. Жоох одоо. Би шууд бургаанд суугаад наашаа хот руу ороод аймгүй үдч чадсангүй шүү дээ. Тэгэлгүй яад юм бэ? За, их чинь гол юм бүтээсэн шүү заяа. Нөгөөдөр ихэд миний дүү нөгөө нэг цагдаагийнхаа курстээ орно. Ингээл цагдаа боллоо шүү дээ. Шууд ингээл цагдаа олцдог юм уу? Тэгэлгүй Ямар яад гоё юм юм бэ? бэ? Үгүй чи ер нь ингэж яагаад цагдаа олно гэж юм дуртай байгаа. Аа. Тэнд таньдаг найз нөхчин байд юм уу? Байгаа штэ. Хэн байгаа? Нөгөө бата байцаа гэж байгаа. Юу яриад байгаа юм бэ? Тоглосон тоглосон. Хичээрээ бити ингэж тоглоод. Хичээ сонноос та одоо намайг зулцах мулцах гэхэ болил доо. Тэгээд хин гэхээ? Ийм хөгшин хар залууг чинь зулцах зулцах гэдэг тэнийг юм биш үү? Оо, сүртэй штэ чи миний хувьд бол ядах зулцах юм. Би таныг баг багта тулка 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 гэдэг байсан. Одоо хоёул тэгж дуудана. Одоо дараагийнхаа асуудалд орё. Эр чинь боё ахт нь хэлж чадаагүй байгаа. Уг нь нэг хэдэн сарын өмнө дуулгасан л та. Гэхдээ цаа чинь нөгөө нэг айлын ганцхан болохоор жоохон хажиг гэртээ хүү амтан байх айгуу дургу. Хэлэхгүй яс би одоо хүргээ ахыг амьдралдаа нэг л удаа харж ирсэн шүү дээ. Харин тийм ээ. Хахаар айгаад идэгин. Ууртаа та. Гэхдээ өнөөдөр ах чи ирэхгүй гэсэн нэрээ. Ирэхгүй мүү? Тий өмнө говь руу нисчихсэн. Тэгэхээр миний дүү манай гэртээ гэртээ агамшиг дураараа жаргаарай заа ёо. Болох юм уу? Болгүй яа. Өнөөдөр нөгөө кино мэн үзээс гоё жаргана. Тэгчээхдээ тусанд орчих заа ёо. Хоёлаа өсч орё. Аа за тэгье. Тэгээ би чамайг өстө гоё залуу болгоно. Би жаргана шүү заа ёо. Миний дүү гэртээ дураараа жаргаарай. Их чинь одоохоо. Ойлголоо гэж. Туула. Ёстой туула. Найзууд нэг газар сууж чамайг хүрээд иргинэ. Хой. Бүгд гэрүүлүүдээ авчаа туула. Туулка. Туул. Туулка. Энэ одоо миний зүрээ юм бах та. Туулаа гэхэр туулка гэдэг ямар сон. Туулаа. Туулка энэ халаатыг өмслөө шүү. Юу вэ чи? Манайх мөн бицтэй юм чи. Хаа? Хөөх янз. Яй. Туулка усанд орчлоо. Хөөх янз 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 ямар гоё юм бэ. Яй. Уучлаарай өөрөө юу юу илээ? Би юу? Юу илээ зүгээр юу илээ зүгээр манад ингээ байж штэ та. Тий байж байгаа байж байгаа. Зүгээр сандралгүй зүгээр чи юу илээ өөрөө? Би нөгөө туулкагийн зулцга нь байна уу? Зулцгаа? Тий. Та миний халаатыг өмссөн. Энийг авах уу? Уу яг уу зүгээр. Авахгүй юу за. Зүгээр туул өмсөх юм уу те? Харин өнөөдөр харин таныг ирэхгүй гээд тэгээ намаа нэг өдөр жаргаана гэсэн байхгүй юу? Жаргаана. Тий. Туул уу? Тий. Намайг ирэхгүй гээд те? Таныг ирэхгүй гээд нэг өдөр Зулцаа зулцаа. Тулкад юу асан гэж сахны ус ассан. Яагаад байгаа юм бэ? Юунда? Оо яана. Оо хараа ирсэн юм уу? Баригдсан хоёлаа. Тань баригдчлаа. Өнгөрлөө. Яана уучлаарай хайрыгаа. Харин уг нь энэ зулцын тухай хэлье гэж бодож чи өөш туулаа чи. Харин тийм ээ уучлаарай миний буруу. Миний буруу гэдэг шүү дээ чи юунда? Яана амар батаа юм би чи. Харин тийм лээ. Чи За хараа чи 50 байгаараа би энийг зүр ганцхан өдөр жаргаана гэж бодсон. Олон өдөр жаргаахгүй шүү дээ арай. Үгүй туулаа чи. Чи яагаад байгаа юм бэ? Йоо, бүр үг олдохгүй шүү дээ. Ямар хэцүү юм бэ? Үгүй. Монгол үгсээсээ чи ийм цөөхөн бид. Чи арай уурлах гээд байгаа юм биш үсттэй. Туулаа би бүр гайхаад энэ туулаа. Чи юуг нь гайхтай юу сүртэй юм? Ганцхан өдөр жаргаана гэж чинь хачин царай гаргаж ирээд нэг хачин болж гин өөрөө гайтай юм шиг ирчээд. Ирэхгүй гэж тийм биз дээ. Үгүй чи туулаа чи ухаан санаа чи ирүүл үсттэй. Зүгээр ээ хараа би зүг зүгээр Ямар цагаан Юу яхаа тэгвэл юу би жаргахаа болчихоо болчих болчих болчих. Тэг тэг миний Ямар санаагаар юм бэ та хоёр чи. Хараа. Туулаа за бити олон юм ярьдгүү. Миний үнэхээр зүрхтэй хэлэхгүй юм шиг байна. За туулаа боли. За боли. Бүх юм бүх тодорхой боллоо заа юу. Чи надаас нууж явсан юм байна тийм ээ? Чамайг гэсэн хүн байдг юм бол заа юу. Намайг гэсэн хүн байдгийг шүү заа юу. За юу. Чи ингэж байгаа бол заа юу. Чи чи намайг ингэж байгаа бол заа юу. Намайг гэсэн хүн байдгийг за. За юу байна уу? Байна уу? Аа чи хүрээд ирэхгүй юу манад? Туул намайг доромжилж байна хүрээд ир. Үгүй наад зураг авалт маавал бүх юм хаяад ир заа юу. Зүгээр энд чухал юм бол чи ороод ир. За за туулаа. Чи хай. Ой уучлаарай заа юу. Боёо. Би зүгээр уучлаарай гэж хэлчихье заа юу. Ийм юм байдгүй туулаа за. Юу? Хараа хонгороо хонгор би чамайг минь хин дээрлэхэд байгаа юм дээ. Хүүшээ чи гэсэн үү? Ой чамайг хин гэсэн байдаг туулаа гэсэн үү? Ой чам шиг туулаа хараагүй юм байна. Би бол секси туулаа. Чи бол сексгэр туулаа заа хөөе. Оо бас нэг ягаа юм одоод өмсч чи. Би бол янгийн ягаа. Чи бол гахаа ягаа хөөе заа юу. За за та хоёр яан уу энэ өөрсдөө бид харин хонгороо жаргая явъя. Хонгороо. За туулаа чи хэлсэн шүү. Би энэ бүсгүйд нөр өгөхгүй байсан. Одоо хамаагүй сэтгэлээ зүрхээ бие хамаагүй дуусаа. Буруу ойлгоод байна штэ та. Чи өөрийгөө манай хамаатны хүүхд гэж хэлээгүй мүү? Айгаад хэлж чадахгүй Юунаас найдаа чи? Одоо яана одоо. Хараа хонгороо. За за гараа. Чи яаж байгаа юм бэ Оги? А? Яаж байгаа юм бэ? Би чамайг ах トゥ хамаатан садныхаа хүүхдийг дуудсан. Орж ид миний ахыг дээрлэхлээгээд ахыгаа аваад гарахгүй. Юу амраг мамраг хайр болоод юу яаж байгаа юм бэ чи ахыгаа? Үгүй ахаа би нөө зураг авах гэсэн байхгүй юу? Тэгээ яг ийм увцтай дүүн гэхээр нэг сонь санагдангуу та шууд нууц амраг бол хараа гэсэн болорсон одоо яана. Чи намайг би туулын хувьд нэр төр мөр цагаан нэр цагаан үлдэх байсан заа юу. Тэгэхэд чи намайг яаж байгаа юм бэ? Үгүй гэхдээ таныг дээрлэхэд ам шүү. Гэр мөртэй хүү авчирсан юу вэ? Бүр даварцсан байгаа байхгүй юу? Тийм үстэй хаа. Тэглээч гэсэн чи зүгээр л би хамаатан садных нь хүүхэд байна. Ахын минь яаж байгаа юм бэ? Гэл авчих аваад гарч болно доо. Аха би танаас нэр нэг юм гуйя. Юу юм? Би өнөөдөр найз залуутайгаа муудалцсан. Хоёлоо гоё энэ аргаар гэж та гоё нууц амраг болоод ор. Үу гоё. Юу яриад байгаа юм бэ? Хүн хэлээрэ мал хөлөөрөө гэж. Боё, боё. Боё. Хараа юун гахаяга ороод ирвэ. Боё, чи нэг ганцхан үг сонсчихол тоо. Чи ерөөсө буруу ойлгоод байгаа байхгүй юу? Саяны тэр зулзаг гэдэг чи манай авга ахт оржин дунд хүн. Оо яана. Би уг нь чамд нэг л оны өмнө хэдэн сарын өмнө хэлчихэд байсан санагдаад байгаа нэг өдөөнөөс хүүхд ирнэ гэж. Тэгсэн чи нэг гачин чихтэй секси туулаач нэг юм орж ирээд тэр нь юу вэ хүнийг гахаяга махан шиг шиг. Үгүй туулаа. Үүдгүй амтан бэ чи. Туулаа намайг уучлаарай. Туулаа тэгтээ чи бас сонсол тоо. Туулаа юу яасан бохоо чи туулаа эн чинь манай нөгөө цэцгээ их чи дөрөв охины нэг нь штэ. Дөрөв тоо нэг нь яг нөгөө загвар үзүүлээ зураг авахудаа яваад идэгэн штэ. Чи таньж үгүй юу? Би энийг аминдаа өөрийгөө өмөрүүлэх гэж дуудсан чинь энэ гэдэг юм газраас ирсэн гахаа ягаан гай зүгээр хаашаа чи хүний амьдралыг эвгүй байдалд оруулаад энэ юм уу газрын гай болсон энэ сая. Туулаа юу гэж би чамайг хуурах юм бэ? Цэцгээ их чи том охин штэ. Яна уйлжсэн нь шууд инех ямар хэцүү юм бэ? Юу Туулаа. Оо сайн байна уу та? Сайн уу Яна уучлаарай. Одоо чи тэр чинь хурим найр хийгээгүй хот ургууд би энтэйгээ танилцаагүй ах дүүс хамаатан сатна сайн мэдэхгүй болохоор ийм юм болж штэ. Чи өөрөө манай зулцыг Чи чи бүр 7 8 сарын өмнө ярьж ирсэн. Оги. Тэгээд за за за. Оги. Хайчва. Чи яах гэж ирсэн? Чи намайг гомдоогоо үсттэй. За, уучлаарай да. Хоёулаа жижиг юм дээрээс муудалцсан шүү дээ. Хари. Хүш чи яасан чамаас салаад намайг хүн тоохгүй гэж бодсон За. уу? Үгүй, тоодог хүн бас байна. Хайраа. Үу, Оги. Миний араас гүгээд байгаа маа. За за намайг Чи уучлаарай. надад Миний буруу. зөвшөөрч өлтөө. Би байртай машинтай. Би хувийн онгоцтой. Харин тэ онгоцтой Чи надад зөвшөөрч Үгүй, Оги, өлтөө. надад юу ч байхгүй л дээ. Гэтэ надад чамайг гэсэн сэтгэл байгаа. Хоёулаа болно шүү дээ. Чи сэтгэлээр яа Би чам хайртай шүү Би дээ. хаустай. Би хувийн хаустай. Би зарцтай. Миний зарц. Оо тий би нөгөө гахаа ягаан зарц байд. Тий. Миний зарц. Оги намайг уучлаарай. Хамаагүй би чиний зарцуулчих. Би манаачтай манай 24 цагийн манаач байгаа зулцаг гэд. За за за. Чи надад зөвшөөр. За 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 бэж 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 бэж. Гууч. За бэж яха. Та мөнгөтэй төрхтэй баян цатгалан байж олноо. Гэхдээ би хүсэл мөрөөдөлтэй намайг гэсэн залууг сонголоо. Yes. Баярлалаа. Чи намайг бит дахиж гомдоогоорой. Надад сонголт байгаа шүү. Харин тийм байна. Уучлаарай. Хайрлж яваарай. Чи миний зүрх сэтгэлийг дастаа даваад явлаа шүү. Солиотой жүжиглэж гинөө. Яна миний хайр ямар хөөрхөн юм бэ? Үгүй яах. О дүүгээ үн түргчих гээд хайрлж яваарай. Хайрлж яваарай. За за. За одоо бодно хайраа. Ой за за за. За бос. Аа тэ. Яг үгүй тэр хоёр маань нэг учир зүгөө олж байгаа байлгүй дээ. Аа яана дараа нэг өдөр энэ хоёр чи хурмаа хийн. Тэг чи хоймрын ширээн дээр нэг араас нь гүгээд байсан залуу зарцтайгаа сууж явах үү дээ чи. За яах вэ хайраа? Гайгүй байгаа. Залуу хүмүүс учраа олж ивэл би чамдаа хайртай шүү дээ. Үгүй яхаа. Оо Цэвэрлэгээгээ хийлдэ чи. За ойлголоо. Та намайг бити ажилласаа хадаач тэ эзэнтэй. Би халан шүү чамайг Та заяа. би чамаас гуйж Өчнөө зарцнаар олдсон шүү надад. Яна. Зүгээр зүгээр хаа баярлалаа л гэж хэлсэн. Би аяг тавгэр орно янзын цэвэрлэн штэ. Солиотой жүжиглсэн үү? За за болоо болоо. Гадуур салалт их байна л гэж хүмүүс ярих юм. Гэхдээ учрал тэрнээс их байгаа гэдэг чи тэр итгэлтэй байгаа зү. Тэгэлгүй яах вэ? Олон дүүнер маань сайхан аз жаргалтай сайхан амьдраасай. Тэгээд бас нэг юм үг байт юм бэлээ. Аз жаргалтай амьдралын нууц нь бие биендээ хайртай байх гэж. Тийм шүү дээ. Бие биендээ хайртай байх. Хайр сэтгэлээс гадна бие биендээ итгэх итгэл. Хайр сэтгэл итгэлээр өндөр цамхаг босгоод олон залуучууд тэргээр чиг баримжаа авч сайхан амьдрах болтугай. Хоёулаа дүүнертэй үлгэр дуурайлтай амьдрнаа. Энд байгаа олон ах эгч нар нь үлгэр дуурайлтай амьдрах болтугай.